Олон хүн жил хамт нь өнгөрөхгүйгээд яах юм? Хагас цэрэг жилтийн дунд өнгөрөөсөн цаг хугацааг харин ч нэг нөхөж хангинсан эмэгтэй үнэр хуучлаа. Амар нэмэн нүхийг бөглөө зураг авчиж байх шиг хайда бодож чи гайхамшгүй эсвэл гайхамшгүй. Хатгаа тусаад идэж байсан чалуун цээжээ наагаад тэдэнд хаанаас ирэв заавал над яагаад гэдгийг мэдэхгүй юм. Надаас тэнд дүү юм. Насны цаг нүхэн дээр зөрөхгүй чингэр чинь би ирэхгүй юм. Эртний туршлагаасаа хуваалцаж харьцуулах ч эрхгүй юм. Эр хүний гарт орж үзээгүй өвөрт мэлхүүхэн болсон үлийн шөнөөр чи минь надад харин би хэзээ эр хүн болсноо ч мартаж бүдүүлэг үсэг бүдүүнтэй бодлыг минь өөрчлөхгүй чамаас өөр хэн ч намайг уйлах хэрэггүй. Би чиний анхны харин дууг зохиож өгье. Би орчлон чиний байх ёстой газрыг зарлаад өгье. Зөвхөн дуу, зөвхөн дуу дуулна. Чинь дуу хормын бүгд чиг зүүж хорвогдвол нүдэ амиа сонсоорой миний хоолойг. Би чамд шинэж байна зүрхний цохилтын чинь хооронд битгий булгайцаарай нүдээ нээх болоогүй шүү. Гүнзгий амьсгаа ой түнээ гаргаж болохгүй шүү. Тэвчийн язгуурт авсан шинэ амьсгал шиг дэргэд минь байхад надад яг л тэгж санагддаг. Сэрээд хамгийн эхэнд боддог зүйл чинь байхсан. Авиа бүхэн минь чамайг алдаа хийхээс айсных. Зовлон шаналлынхаа гол шалтгаан болохыг надад зөвшөөр. Миний хайрласан хайранд маань сурахаас битгий төвөгшөө. Хонгор man baby kiss you. Чи минь 3D дандаа дэндүү даан. Чиний нууцыг ундаа байна гэвэл хундаа мандаа байна. Тэр аашилж байгаад oh зүгээр аашилсан. Би унтаж байгаад нэмэргүй болохоор чиний дэргэд шавшаалтан чи сонголт бишээ ухамсарлан сонгодог жишээ үлгэрлэн. Чиний амьдрал надаа надгүй хамгийн сайхнаар үргэлжлэн. Чи байж л байдаг байх ёстой байгалийн хууль шиг байгаа эсэхийг шалгалтал халамжиндаа хүлэмжилж. Чи чин сэтгэлд чи эцэг эхээ хайрлан. Чи хянцэр дээгүр харах ч гэлээ цэцэг шүүхэнд баярлан. Эгшин зуурын үндэм дээр бүх амьдралаа хэлэхэд холбоно. Хэрэв би чамд таалагдахгүй бол шуудхан хэлбэл зохино. Хэтэрхий сайхан болохоор муу хүнийг хайрлаваа. Энэрлийн бүх асуултад хайртай гэж хариулваа. Чи миний төсөөлж байсан дүр зурагт яг таарсан ч заримдаа би бодит эсвэл хийсвэр эсэхийг ялгаж салгахгүй.